Өшөвдрийн байдлаар Улаанбаатар хотод борлуулалтын 30 сая төгрөгийн хязгаарлалтыг тогтоосон байсан ч иргэд их хэмжээний дараалал үүсгэснээс үүдэж 20 сая төгрөг болгон буулгажээ. Айл болох шууд нэмлэг мэмлэгээ очргуулах хэрэгтэй байна. Хэцэл юу юм нэг вэ нөө? Хүмүүс юу юм ухамсаргүй гэхгүй 96-аас тань байж тэгээ бензин өснө гэл 6 сая чамааг аваад шүү дээ. Яарсан төргөнд хэмжээмж одын төгсрөл дондор яаж орж ирэх вэ? Эвтиг аргалаад орж ирэл үгүй шүү дээ. Хэрэвсэн ах усууд нь бүгд эрчилж орж ирэл авчиж байгаа шүү дээ. Хязгаар тогтоож өгч байгаа юм болоо яаж өгч байгаа юм? Тийм тийм манай 30 сая төгрөнөөс дээш доош өгч байгаа. Онлайн худалдаа эрхлэгчид шатхууны хомсдол үүссэнтэй холбоотойгоор хүргэлт үйлчилгээг цаг тухайд нь хүргэж чадахгүй төрэд байна. Хүнсний дэлгүүрүүдэд түгээлт хэвийн хэмжээнд явагдахгүй байгаа нь бараа бүтээгдэхүүн хомсдолд орох эрсдлийг үүсгэж байна. Түгээлт зарим компаниуд нь харагдахгүй болсон байна. Тийм тэгээд манай компаниуд болохоор өмнө нь нөөцлөөд машинудаа дүрэгцсэн байсан учраас 3-4 хоногт ол явчихна. Тэгээд тэрнээс цаашаа л яхих мэдэхгүй. Тэгвэл бол нэг хоногийн өмнө барааны хаз хайлга яваад юм агаарс нэгдэг байхгүй юу? Одоо нөгөө нэг бензин олохгүй нэгдэг улмаас нь орой түгээлт яваад ашиг хэлээ. Хэр нь бол хэр бараа бүтээгдэхүүнээд нь хомсдол үүсэж байна уу? Тийм үүснэ. Яг ихэвчлэн барааны ирэхгүй өглөө хүмүүс нь талхаа авдаг байтал орой нь талхны жимрээд яхон тэмэр хомсдолтой байна. Үнийн хувьд өөрчлөлт орсон уу? Үн бол нэмэгдсэн тодорхой хэмжээ 2-300 ч юм уу нэмэгдсэн байл. Болчлын яг ямар төрлийн бүтээгдэхүүн дээр нэмэгдсэн бэ? Талхан малхах сүв юм уу? Хүний дандаа хүнс талынхаа юм дээр ирнэ. Одоо л харин өрөдч магад өнөөдрөөс л жоох ихчмжээд хүмүүс чинь юм аваараа гэл тэгэл яриллаа. Үнийн хувьд бол хамаагүй үнэтэй болж байна уу юмнууд? Болчлын яг ямар бүтээгдэхүүн дээр? Бүх төрлийн бараа бүтээгдэхүүн дээр. За одоо хувьлаад үтсэх юм бол бараг нэг 40-50%. Шатхууны хомсдолд орсон талаарх мэдээлэл гарч эхлэхдээ зэрэгцэн талх нарийн бов 200-500 төгрөгөөр, сүүсүүн бүтээгдэхүүн 500 төгрөгөөр, өндөг 200 төгрөгөөр, ургамлын тоснууд 1000-2500 төгрөгөөр нэмэгджээ. Харин такси үйлчилгээ 1 км нь 1500-2000 төгрөг болж өссөн байна. Тэгвэл төлөө төлшний үн тээвэрлэлтээс шалтгаалan 1000-1500 төгрөгөөр нэмэгджээ.